Хүн болгон цаг хугацаагаар амьдралынхаа эхлэл төсөөлөлийг хэмжиж, цаг хугацаагаар аз жаргал, гуниг баяр хөөрөө дурсан санаж байдаг. Бид амьдралдаа бие гэдэг хүүхний бүтээн явахдаа олон жилийн дараах бие гэдэг хүүхний төсөөлөн харж байдаг ч зарим хүмүүс түүнийг төрүүлэн харах дуртай. Зарим нь энэ тухай бодохыг ч хүсдэггүй. Гэхдээ л та бидний амьдарч буй энэ цаг мөч өнгөрүүлсэн амьдрал бол төсөөлж буй ирээдүйн амьдралаас үнэн гэдэг нь ойлгомжтой юм. Та энэ цаг мөчөд хин бэ? Таны үзэл бодол, таны тухай мэдэж болох бүх зүйлийг багтаасан 100 асуулт, 100 хариулт нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Сайн мэцэн утаахын дэ бэлтгэн хөрөгдөг 100 асуулт 100 хариулт нэвтрүүлэх юм аа. Энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор байгаль орчин нөгөө хөгжлийн яамны сайд Санжаа Сүрэнгийн оюун хүрэлцэн явж олцож байна. Сайн байна уу та танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу. Юуны өмнө бидний урлагийг хүлээн авч нэвтрүүлэхэд мань оролцож байгаа танд мянган үзэгчдийнхээ өмнөөс маш их баярлалаа. За урьсанд бас баярлалаа. 100 асуулт хариулт нэвтрүүлгийн талаар бас сонссон зарим нэвтрүүлгүүдийг үзсэн нэлээх олон түмэнд хүрч байгаа юм билээ. Тэгээ баяр хүргэе. Баярлалаа. Аль нэг нэвтрүүлэг маань өөрийн гэсэн зорилго дээрээс нь зорилттой байх ёстой л да. Бидний энэ хүн хийгээд байгаа энэ хүн нэвтрүүлэг маань оролцож байгаа оролцогч байгаа хүүхэн талаас нь гаргаж ирдэг л онцлогтой. Би танд нэвтрүүлгийн туршид 100 асуултыг асуув. Та надад 100 асуултыг хариултыг чин сэтгэлээс. Чин сэтгэлээс шүү. Ингээд хоёул өнөөдөр нэвтрүүлэг эхлэе. Таны нэвтрүүлгийн эхний хэдэн асуулт таны товч танилцуулга байна. Үүнд таны нэр, нас, цусны бүлэг, гэр бүлийн танилцуулга гэх мэт асуултууд. Ингээд хоёул өнөөдөр нэвтрүүлгийг эхлэе. За. Таны хамгийн эхний асуулт таны нэр. Ой юу. Таны нас. Эмэгтэй хүн чинь насаа хэлдэг үлээ. За. Таны гэр бүлийн танилцуулга. За. 3 хүүхдээ. Гэр бүлийн хүн энх хоёр сэтгүүлч өртөж айдлахан бас биеийн тамирын дээд сургалт төгссөн бас спортын дасгалжуулагч за ийм гэр бүлтэй байна тийм. Таны шашин шүтлэг. За социализмын үед шүтлэггүй өссөн. Гэхдээ мэдээж монголчуудынхаа зан заншлаар бурхны шашныг одоо пассив нэг юм уу жоохон итгэвчтэй бишээр за уламжлалынхаа дагуу зан заншлынхаа дагуу яг цагаан сараар бусад үед одоо ямар зан заншил номоо уншуулаад тэгэл явна да. Таны биеийн өндөр боломжийн за бүрэн нарийн юм руу ортын тийм ээ. За 165 өндөр. Жингээ бас юм хэвтэн хэлэх үү? Алуугүй шүү дээ тийм ээ. За хэлэхгүй ч болно болно. Өөрөө бол англ ер нь бол хангалуун л. Тийм. Хүн болгонд хэлэх дуртай үг гэж байна. Таны хувьд таны хэлэх дуртай үг ямар үг гэдэг вэ? Ер нь нөгөө яг хэлэх дуртай тийм төгөөмлөг бол байхгүй шүү дээ. А зарчим бол байна. Байр суурь хандлах бол нөгөө аль ч хүнийг бол хөндлөх ёстой, байр суурийн сонсох ёстой, санал бодол нийлэхгүй байж болно. Гэхдээ ойлгох хэрэгтэй ёстой гэсэн байр суурьтай. Таны сонирхол болон хоббины хувьд? Ном унших сонирхолтой. Ном унших сонирхолтой. Багада шатар их тоглоддог байсан. Уул хатаар маш их аялах их дуртай байсан. Одоо тэгтээ тэр болгон бас аялаад яж чадахгүй учраас одоо хүүхдүүдтэйгээ за ном уншаад хүүхдүүдтэйгээ ороо бас хамт байх дуртай. Ер нь хүүхдүүд арай бага насных. Миний нас нь тэгэхэд бол арай бага насны. Хобби ихээр таны насанд бол залуу үед бол цуглуулга гэж байсан хүүхд бага байхад. Таны цуглуулга хобби. А тийм сүртэй цуглуулга би бол байхгүй. А ном бол цуглуулга дуртай. Хүн болгонд бас дуртай хоол, дургүй хоол гэж байна. Таны хувьд таны дуртай хоол, дургүй хоол ямар хоол вэ? А ер нь сүүлийн үед бол загсан дэх дуртай. Яг тэгвэл ер нь эрүүл гэдэг байгаа шүү дээ. Загсны хоолыг. А өөрийнхөө өөр хийсэн сайхантай болоод бас байна. Би хоол их дуртай. За бооршинд бол дуртай. Дургүй хоол гэвэл амтгүй хоолнд л дургүй. Амтгүй хоол тий. Амтгүй хоол бол сэтгэл гаргаж хийгээгүй хоол гэж таарна. За яг заавал сэтгэл гаргасан бас чадахгүй юм гэж болно шүү дээ тий. Таны бүр багада хүсэж мөрөөдөж исэн мэрэгжил ямар мэрэгжил гэдэг вэ?
За нэг сүрхий хүсэж мөрөөдөөд ингээд айгүй мундаг ухамсартайгаар сонголт хийцэн гэхээс илүүтэйгээр ер нь хуульч болоо сонирхолтой болоо гэж бас нэлээх боддог байсан. Тэгээс сүйд нь азар манай 10 жилийн багш маань за их л хуура хэцүү мэрэгжилтэй гэж бас ухааруулсан. Та өөрийгөө ямар зан чанартай хүн гэж боддог вэ? За их нийцэмтгий гэж би боддог хүнтэй. Тэгээд хүнийг бас хүлийн зөвшөөрөл хүндэтгэх дуртай түрүүний хилдгэр. Хүнд заавал муу юм л нөгөө хүн чинь бүр ингээд зориуд луур чин хүнд зориуд муу хавхамсартайгаар л муу юм хийгээгүй бол тэр хүнний тэр сонголтыг хийж байгаа зүйл нь бол хүлийн зөвшөөрөх ёстой гэж боддог. Тэгээд нэг Шекспирийн үг үйд юм байна л да. Тэр нь болохоор Love all, trust few, do harm to no one. Өөрөөр хүн болгоныг хайрлаа. Гэхдээ цөөн хүнд итгэ гэж байгаа. Аа, хинт ч битгий муу юм хий гэсэн. Тийм нэг нэртэй үг гэдэм байнал та. Тэгээ тэр бол бас нэлээх тэрнийг уншсандаа ч тийм биш. Ер нь миний нэг тийм хандлага тийм их үүтэй. Тэгвэл таныг бусад хүмүүс ямар зан чанартай гэж хэлж дүгнээд танд хэлээд А ер нь жоохон зөвлөн гэж хэлдэг. А миний тэр бол зөвлөн биш. Хайр суртаар бол хатуу байна. Зарчим дээр бол хатуу байна. А гэхдээ төрөний хилдгэр заавал ингээд хүнтэй тэрсэлтэй, зодолтой, олонх мундаг хүчтэйгээ үзүүлээл, маргаад ч юм уу те яг өөрийнх нь байр суурийг хатуу. Мэдээ зарчимтай юмд бол хамгаална. А гэхдээ нөгөө талыг бол бас ойлгох. Та ч гэсэн өөрийнхөө бодож байгаа зүйл дээр ихтгэл үнэмшил байр суурь дээр бол яг өөрөө ихтгэл үнэмшилтэй байж болно шүү дээ. А тэгсэн хэрнээ тэрэн дээр ихтгэл үнэмшилтэй байна гэдэг А би ч гэсэн өөрийнхөө байр суурь төр маш хатуу. Хоёулаа шал өөр тис хүндлэн өөр байр суурьтай байж болно. Тэглээгээ та миний дайсан биш байхгүй юу? А дунд нь аль нь үнэн юм бэ гэдэг нь бол тэгээд эсвэл амьдрал харуулна, эсвэл олонх нь харуулна одоо юу гэдгийг тэгэл. А тэглээгээ тэрнээс чинь бол дайсан болол насан туршдаа үгүй ядаад ах шаардлахгүй байхгүй юу? А тэгтээ ухамсартайгаар бүр муу юмнууд тийм шүү дээ. Тэ хүнд. Тэгнь. Луурч байдг юм уу? Хулгайлах, худлаар, хотод бүр ингээд ухамсартай тийм бол болохгүй. Тэрийг бол хүлэн зөвшөөрч болохгүй. Бусдаар бол тэр хүн өөрөө итгэл үнэмшилтэй өнөө байхад бол тэрийг хүлэн зөвшөөрөх ёстой л гэж боддог. Ойлгохыг хичээх ёстой. Согтрол хондог ер нь таа юу гэж боддог. За, мэдээж хэтгүүлж болохгүй. Зөвхөстө хэрэглэх ёстой. Аа, зүгээр зөвхөстөдөө ч хатуу болж игэл хатуу юм гэхээсээ илүү вино. Бас тийм ер нь бол багаар хэрэглэхэд нэг тийм мууг зүрх мөрхөнд сайн л гэдэг шүү дээ. Градусд багтаг энэ баг зэрэгээр хэрэглүүл. Гэхдээ тэр хүннээс л болно л доо. Ямар ч хэлсэн сохтоо дагсан тавиад муухай ааш гаргаад ах бас муухай тийм ээ. Өөрийгөө ямар ч хэлсэн хянаж ах л шүү гэж боддог. Тэг хүн хүнээс л шаталхал юм байна л да. Зарим хүмүүс бол аа өнгөтэй юм тийм ээ цагаан нар дагсан дээр хэл. Ер нь ямар ч хэлсэн хэтрүүлж болохгүй өөрийгөө хянах шүү. Сохтлоо гэд а би сохтоо байсан учраас гэд бас тэхэн өршөөгдөхгүй шүү дээ. Тэг. Таны хамгийн дуртай спорт ямар спорт вэ? А би каратегэр олон жил хичээлсэн. Үнэн үү? Тий, тэрэндээ бол мэдээж дуртай. Одоо бол сүүлийн 10 гаруй жил хийж чадсан. Гэхдээ одоо дуртай бол зүгээр гүйх. Баян бас гүйгээд байхгүй шин. Гүйхэд нэг гоё юм надад юу сонь. Гүйхлэр заах зүгээр спорт те. Нэг амар мундаг төрүүлээд хурдан гүйгээд халахгүй. Гэхдээ гүйгээд байхад хурдан явах гэсэн ингээд толгонд айгүй олон юмнууд ингээд боловсрогдож хэрэггүй юм бол хаягдана. Хэрэгтэй санаж байгаа юмнууд бас орж ирнэ. Толгонд шийдүүд аюух орж ирдэг шүү дээ. Тий. Тэгээ стресс айгүй сайн тайлагддаг гэж боддог. Кратегэр хийдэг надад их сонь санагдаж байна л та. Одоо би яг хэж энийг ярмааг байна. Яг бол ер нь урд нь бол бахан хийдэг байсан гэдэг ярьдаг байсан тийм. Гэхдээ одоо нэгэнд хийдэггүй болчих жоол энэ нөгөө юм бол рекламад рекламны баамс гэдэг юм шүү дээ. Стресс гэж нэг юм байна тийм ээ. Хэрэг та стрессэнд орвол стрессээ хэрхэн тайлж хоёр гол арга гэж байгаа гэж боддог. Нэгдүгээрт гүйх дасгал их фитнес их тийм ээ. Аа нөгөөх нь бол байга тэр юм ингээд гаргаж ярих хэрэгтэй юм билээ. Найз нартайгаа, дотны найз нартайгаа. Энэ болж юм болохгүй. Яг нөгөө өөрийнх нь дотор байгаа юмыг хуваалцсна гэдэг чинь жаргал бол нэмэгддэг, зовлон бол нэмгэрдэг гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Тэгээ тэр чинь өөрөө яриа за бүр болохгүй л өөрөө тэрийгээ бичих хэрэгтэй юм шиг байна. Тэр бол дотор байгаа толгойн дотор байгаа ингээд баахан бөөгнөрцөн учир нь олдох байгаа юмнууд чинь учир нь олохын тулд өөрөө өөртөө ярих бичих тэрнийг шийдэхин төлөө явах та тэрхэд хамгийн сайхан арга бол хамгийн дотны найз нартайгаа тэрнийг ярьж гаргаж ирэх л хэрэгтэй юм шиг байна. Хүн өөрөө өөртөө таалагдна өөрийгөө тоох гэж нэг үе байна л да.
та хизээ өөр өөртөө хамгийн их таалагддаг вэ? Энд чи биш үү бас оодоо гэл. Хүн бол байнга таалагдаад байнга бас өөрийгөө тоогоод байхгүй шүү дээ. Ер нь голлох талтай байдаг шүү дээ. А хэдэн яг томхон амжилт гаргасан тохиолдолд тийм үе мөчүүд бас байдаг л та. Би жишээлбэл хамгийн баяртай мөчүүд бол 96 онд Кембрижийн сургуульд докторийн зэрэг хамгаалахад ер нь Кембрижийн сургуульд анх одоо ирсэн бөгөө докторийн зэрэг хамгаалсан Монгол одоо аспирант юм уу Монгол болж ирсэн л да. Тэгээд ихэндээ үнэхээр хэцүү санагдчихсэн. Гэхдээ яг докторийн зэрэг хамгаалаад багш нар өө их сайн сүрхий доктор ажил болсон байна гэхэд нөгөө 4 жил зов зовж гаад ер нь их зовх хэрэггүй юм шүү дээ. Уг нь ихэл болсод байсан юм байна. Гэхдээ тэр чинь анх очгоо. Хоёрдугаар яг төр өөр асууж ямар спорт гэдэг те. Англи ихтэй сургуулиудын авар 2 удаа болчихсон байхгүй. Яг тэгээ авар болох бас гоё юм бэл. Яг ингээд топ яг ингээд чадлаа шүү гэдэг тийм ээ. А бас чадна гэж тэр болгон бодоогүй юу нэ? Бас бодоо да. Тэр нь 6000 м-ийн гимлаа нурууны оргил дээр гарчсан байхгүй. Бас хэцүү. Тиймэрхүү яг нэг өөрийгөө давсан. Хүнийг биш тэр чинь цаана өөрийгөө давж байгаа шүү дээ. Тий. Тэгээ чадлаа яг юм чадлаа гэсэн үгээр бол бас баярлалаа. А сонгол монгол дээр яллаа гэж бол би нэх баярлж байгаа ингээл амар бахархсан ч юм өөрийгөө тоох тэр бол надад илүү заах тэр том ахаад нэг хариуцлага ирлээ л гэж боддог болохос биш. А тэр яг нэг өөрийгөө давсан. Тэр яг олон жил хийсэн юмныхаа нэг үр дүн төрж байгаад бол аюух баярлалаа. Хэрвээ цаг хугацааг буцаадаг машин байсан бол та тэр машинсоо хэдэн онд руу явах вэ? 98 оны дундр бол явна да. Яагаад? Яг л би тэр үед өөрийн геологийн мэрэгчлэлтэй ажиллаа хийгээд мөрөө рүү явж исэн. Тэгэл гинт өөрөө мэдлгүй өгөх юм уу? Тэгээд нэг улс төрл рүү шидэгдсэн. Гэхдээ яг би харамсаад байгаа юм алга. А гэхдээ буцаж шидэгдмээр бол тийшээ бас шидэгдмээр л. Таны гар утсанд дийлгсэн дээр ямар зураг байдаг вэ? Хөөхтүүд юм зураг байдаг. Таныг одоо хай хай солино. Хай хай солино. Таныг одоогийнхаа анчлын мэрэгчлэг солигвол ямар мэрэгчлээс солих вэ? Өзөндө сонирхолтой ажлууд байгаа шүү дээ. Мэргэжил явах те одоо би чинь геолог мэргэжилтэй. Одоо улс төрч болтож байна. Аа, ер нь улс төрд байснараа бол олон талын мэдлэг мэдээлэлтэй болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо би өөр ажилд орлоо гэхэд бол олон юм хийж чадна л гэж бодож байгаа. Одоо чинь байгаль орчны салбарт ажилласан их байгаль орчин дээр хийж болно. Буцаад геолог руу орж болно. Эсвэл удирдах ажлыг хийж болно. Төрийн бас байгуулгын ажлыг хийж чадна. Тэгтээ тэрийг тухайн үедээ шийднэ л гэж бодож байгаа. Та унтхийнхаа өмнө юуны тухай бодвол илүү сайхан тайван унтаж амарч чаддаг бай. Хүн болгоо би бас аюух ажил ингээд бодогдоод идэхсэн байхгүй. Тэгээд ганцаараа юм болоо гэсэн өөр найз нартайгаа ярихад бол яг ингээд хэвтэл ажил бодогдлоо л нойр өрхөө байлаа гэхэл тэгэхээр тэр бол жоохон утгагүй байгаа байхгүй тийм ээ. Гэвч бүтэн өдөр ажиллаж чад. Тэгээд нэг гоё зөвлөгөө уншсан. Зөвлөгөө жоохон судалгааны дүн. Юу гэхээр яг унтхийнхаа өмнө нэг хэсэг хүмүүстээр сэтгэл зүйч нар юу байсан юм бэ? Судлагаа хийсэн байна л да, туршилт. Тэг яг унтхийнхаа өмнө танд өнөөдөр тохиолдсон 3 хамгийн сайхан юмыг санах гэсэн байна. Тэгвэл зүгээр тэр 3 сайхан юм санахтаа яагаад тэр сайхан юм болсон бэ гэдэг жоохон ухаж бод гэсэн байна л да. Жишээлбэл өнөөдөр нэг одоо юу гэдгийг он савлаа гэж бодоход би тэрэнд аюу сайн бэлтжиж авсан чинь шүү тийм үсгүй энэ найз нөхд маа надад тулсан учраас ингээд 3 өдөр чинь тохиолдсон юм. Заавал өдөрт нэг сайхан тохиолдсон байх юм байна л да. Тэрийг бодоод ухаад тэгэд явхаар тэгэ 6 сар тэр хүмүүстэр нэг хэсэг хүмүүстэй туршаад нэг хэсэг хүмүүс бах байдгаар л байсан юм байна. Гэтэл тэр 6 сарын дотор яг тэр туршилтанд ороод өдөр болгон илүү сайн гэгээтэй өдөр гин бодсон хүмүүс нь бол сэтгэл зүйн хувьд бол илүү сайжирсан мэт гэж байгаа юм шиг стресс мэрэсээ тайлах тал дээр тийм их ингийн аргууд байдаг юм байна л да. Тэгэхээр би Араа бас унтахаас өмнө өнөөдөр гоё юм юу боллоо гэдэг бас боддог. Та нэг өдрийн төлөвлөсөн бүх ажлаа хийж дуусгачаад хамгийн түрүүнд юу хийх хүсдэг вэ? Гэртээ хайл хүүхдүүдтэйгээ хуртагэр уулаа минь сайхан даа. Шухан харих юмсан. Тийм бушуухан жоохтой. Ер нь хүүхдүүд нөгөө бага насны хүүхдүүд байхад бол зайлшгүй хараад хүүхдүүдтэйгээ ажиллах бол хамгийн чухал ажил байх юм. Хамт байх бол хамгийн чухал ажил л да. А сүүл нь хүүхдүүд том болоод гэрээсээ гарцсан байхад бол тэгэл хэцүүлээтэй бол тэр бас өөр Эренбэр өөр чухал асуудал гарч ирэх байхalta. Одоо үлээл хөөхдөд л. Танд ихэвчлэн ямар дуу аялагдаад идэв вэ хамаад? Ян зэн зэн дуу нөгөө хүмүүс голцоод юм байдаг. Тэр үедэр л сонссон аяч байт юм уу? Яг тэр үед сонссон байх. Сонсоод гоё л доо. Гоё. Машинд бас тэгэл ян зэн зэн тавина. Манай нөхөр бас гоё гоё дуунууд тавьдаг. Машинд. Та толинд өөрөө гараж өгч дээ.
Төлөндөө? Тий, яг одоо бол төлөндөө гараад юу гэж бодож байна? Аа, ер нь насан явж дээ гэж бодсон шүү дээ. Залуу хөлт бол ингээл гоё харна да, тийм ээ. Арай л ондоогоор харах байлгүй. Гэхдээ тэгээ залуу байх ч юм бас анхаар бас хүн залуу байх тачсан за нэг илүү гоё болох юмсан гэж бангал боддог байх талтай дутуу санагдаад байдаг байх л та. Гэхдээ ер нь бол өөртөө ихтэй дээрээс нь яг өөрийнхөө ажил амьдрал өмдөө сэтгэл хангалуун байх юм бол тэр нүүр царай бол дараагийн асуудал шүү дээ. Тэр өөртөө ихтэй байх тэр өөртөө тэр сэтгэл хангалуун байх ч юм уу хийж байгаа ажил та тэр өдрийн ер нь стресс одоо юм байдаг юм. Тэр нарийн бага байхт бол тэгэл хүн өөртөө сайхан харагдах хэрэгтэй шүү дээ. Таны хамгийн ажралтай байсан үе? Одоо ч сайн ажралтай л байна. Бүгд үйдээ ажралтай. Үгүй мэдээч зовлон жаргалтгай хослол явна шүү дээ. Тэгнь. Тий. Одоо бол тэгээд гэр бүлийн үед их аз жаргалтай. Сайхан байгаа тэгээд. Та нэг сард зөвхөн өөртөө зориулаад хэдий хэр хэмжээний мөнгө зарцуулж байна? Яг өөртөө зориулаад нэг сүртэй мөнгө зарцуулж чадахгүй шүү дээ. Яг нэг нөгөө хэлэхэд нэг тэгэл их мөнгө зарцуулаад байх. Яг их хурлын гişүүд харцсангүй цалин өндөртэй л гэж ярьдаг л та нэг сая гаруй төгрөгтэй. Сая гаруй төгрөгийн цалинтай. Гэхдээ тэр чинь тэгэл гэр бүл жижиг сажиг юмд явсаар байгаа. Яг өөртөө бол нэг их мөнгө зарцуулах. Заах өсчөнд бол орно. Тэг юм. Зайлшгүй. Дэмгдэн хүн болохоор өмсөд зүүн. Зүүн аа тэгэл нэг амар үнтэй энэ төр өмсөд зүгэй ч юм яа гэхгүй шүү дээ. Та хамгийн анх уулзсан хүн ээ? Хаанаас нэг хэлж хардаг вэ? Хаанаас нэ? За яа лаул ингээл нарийн нүр царайгийн анхаарал тийм зүйсэн өмссөн байх гэдэг юм уу тэрийг нэг сайн сандгүй юм. А тэгтээ би яг түрүүний хэлдгэр хүн болгоо өөрөө бас ертөнцийнчтэй тий тэр хүн болгоо өөрийн гэсэн бас эрэхтэй тодорхой байр суурьтай байхын үндлэх ёстой гэдэг. Тэгээ бас их сонирхож чаддаг л та. Ямар хүн бол юу сонирхдаг вэ яадаг бол. Их сонирхож чаддаг байх юм тийм ээ. Тий. Тэр хүн гэдэг тэр яг юу сонирхдаг вэ юу хийдэг бол яг юу боддог бол. Та юугаараа бусдыг өөртөө татдаг гэж боддог? Мэдгүй. Тэр бол мэдгүй. Тэр бол хэлж мэдгүй байна. Мэдгүй байна. Таны бүх юм окей, аз жаргалтай хийж байна. Бүх юм окей, аз жаргалтай биш. Аа зүгээр уучлаарай асуусан юм байна. Таны бүх юм окей, аз жаргалтай хийж байсан, хийх гэж байсан бүх төлөвлөж байсан ажлууд бүтцэн ийм сайхан нэг тайван ийм л сайхан үед та одоо хийх юм байхгүй болчиход байна гэсэн үг л дээ. Гэртээ та бүтэн дээр хэвчээ зургийнхаа удирдлагыг бариал. Хичнээн цаг сууж чадлаа. Тийм үе байхгүй. Ер нь хийх юм байхгүй, тайван бүх юм бүтэнсэн гэж байхгүй. Байнга л ажил ундрна, байнга л хийх юм гэрийнч, ажилтны албаныч тэгэж уул суугаад ахвал цаг зав байх. А тэгтээ заримдаа бүтэн цаг гаргаад сууно суу. Тэгтээ ховор л доо. Сүүл тэртээ зүгээр суух цаг зөндөл гарна шүү дээ, тийм ээ. Тийг нь. Авилгал хийх хэрэг чинь яг юу юм бэ? Албан тушаалаа оруулан ашиглах л. Албан тушаалаа оруулан ашиглахыг авилгал гинэ. Та хайртай хүндээ байнга хилж чаддаггүй ч хэлхийг хүсдэг тэр үг. Ажил албагүй л цаг зав мэдээж их баг болохоор гэр бүлийнхэн хайртай хүмүүст бол тэр болгон хилэх гэсэн үгнүүдээ бол хилэх нь ховор шүү дээ. А хүүхдүүдтэй бол байнга хилнэ. Хүүхдүүдтэй бол байнга хилнэ. Гэр бүлийнхэн бол хаяа хилнэ. А хилж чадахгүй үгээ одоо заавал ингээл араачууд олон Янгын хүнд бас зарлах хэрэг байна уу? Ер нь бид улс төрч айгу хүмүүсийн нүдэн дээр их байдаг учраас ил байдаг. Саний хэвлэлэр бас байнга гардаг учраас гэр бүлийнхэн тэр хувийн юм жоохон ч гэсэн нэг хаалттай байх юмсан гэж өөр ихгүй хүмүүс бодогддог бах та улс төрчтэй тийм. Та болохоор яг хувийнөөс нээх үүрэгтэй юм нэвтрүүлэхтэй байдаг тийм ээ. Хүн энэ амьдарч байгаа цаг хугацаанд хүн болгон залуу насыг дайраад өнгөрдөг байна. Таныг ч гэсэн залуу нас дайраад өнгөрсөн. Та тэр сайхан одоо юмнаас уцахгүй одоо юм тийм сайхан залуу гал гал унсан юм сайхан залуу насанда дурлалдаа шаналж байгаа юм ер нь. Тэр шаналаагүй юм байхгүй байх л та. Юм шаналаагүй юм байхгүй. А гэхдээ одоо би туул ажилтай. Тэгээд яг нэг сар чинь материн орд гэдэг үлээ. За тэрийг ер нь тэр гороскопыг уншаад байхад ер нь л нэлээм газар шороондоо ингээд лав ингээд зогссон юу юуг ингээд нисээд байдаггүй юу юуг ингээд чиний асуугаад байгаа шиг ингээд шатаал хаагагүй ингээд
хэсчдэг тийм юм биш юм шиг байна. Тий. Тэгээ бичсэн юм чинь өөрийгөө харахад бол нэлээд тийм бодлоготой. Тихэн, бөөсөөртэй. Бөөсөөртэй. Тэгтээ юу юу ингэдэ амар бас бүхэн түүтэн хүндий хандаад байхгүй л тий. Та санамсаргүйгээр лото бүглэж байгаад их хэмжээний мөнгө оччихжээ. Яах вэ та? Тэгээд зөндөл хэрэг зарцуулах мөнгө зөндөл байна шүү дээ бас тийм. Бас хэрэгтэй мөнгө хэрэгтэй л байна. Лагерын байшаа. Лагерын байшаа. Багхгүй ч юм. Хүүхдүүдтэй бас багсах юм авч байгаа юм тийм. Хүүхдүүдтэй хадгаламж бий болгоно гэхтээ. Хүүхдүүдтэй хадгаламж бий болгоно. Хамгийн түрүүнд бол лагерын байшаа авах юм. Та хүүхэд насндаа хамгийн их тоглодог байсан тоглоом. Ямар тоглоомор их тоглодог вэ? Куклер нэг тоглодог байсан. Хоёр ахтай. Гурвал байсан бид нар. Тэгээд юу эрэгтэй хүүхдүүдтэй нилээх тоглоно ус гадаа. За шатар нилээх тоглоно. За ямар ч байсан кукл мөклэр нэг тоглохгүй. Тэгээд хичээл номд нэлээд сайн дуртай талтай. Дуу хөтөлнө. Дуу гэхдээ юм солгоо олоотой л да. Гэхдээ ингээл дууны орс ном байдаг гэсэн мө. Орс дууны ном гэдэг гэсэн. Тэр хэдэн 110 хэдэн 100 ч дуу байсан. Тэгээд тэрийг нэг нэгээр нь дуулаад үгийн чийжлээл. Тэгэл ах нартайгаа тоглоно. Манай зоригөө авах болохоор аяг их ингээ баримлаар юм идэг. Бүр хідэн 100 ингээ цэрэг мэрэг хийн, танк хийн ингээл ерөөсө дуусахгүй. Тийм юмд аяг дуртай. Аа. Би бол тэгээд илүү тийм илүү жоохон ном монгодоо тоглоход одоос нэг яг нэг баян ингээ тууштай байгаа юм болсон. Тийм. Ижил хүнс төмөсөй таяа гэж боддог. Төв байж болно. Тэр бол бас хэдэн зүйл зөвшөөрч байгаа шүү дээ. Тийм нөгөө төрөний хэлдгэр хүн заавал хүнэлт зориудаар л муха гар юм хийхгүй бол тэр хүн өөрө ирэх тэр өөр хүн тэр хүний бас сонголтуудыг хөндлөх ёстой гэж боддог. Альберт хуучин гэрэл зурга хадгалдаг альбом гэж байдаг. За. Хамгийн сүүлд хийж үтсэн байна. А хүүхдүүдтэй бол үзүүлсэн. Тий. Тэр бас хүүхдүүд чинь эмээ өвөө ээж аавын талаар бас мэдж сонсож байгаа чухал учраас бас үзүүлсэн харсан. Үзүүл ингээ харсан. Таны хүүхэд насны баатар хэмбэ? Хүүхэд насны баатар гэхэлэр чинь бид нар нөгөө нэг үзэл суртлын үед өссөн учраас яг ингээд бид нар яг жинхэнэ нөгөө баатараа бол тэгж 17 8 нас хүртэл бол бас төдийл олч чадгүй жинхэнэ утгаараа сонголт хийхээсээ илүү яг л бидний толгойд нөгөө хийжсэн социализм үеийн баатарууд гэдэг юм хоёр дахь удаа ингээл одоо тийм ер нь тэр үеийн баатарууд гэж янз янз. Гэхдээ яг тийм сүртэй яг нэг хүн баатар гэж болох юм байна үгүй. Гэр бүлээс гадуур харьцах таа юу гэж боддог? Ер нь дэмий шүү дээ. Дэмий. Танд хамгийн олон жил өмссөн хувц ямар хувц? За олон жил өмссөн хувц гэвэл нэг юу байна? Монгол ийм хээтэ цинкэр пиджак байдгийн тэр бүр 90 оны хэр англид очихдоо англид авсан хэрнээ хээ нэг монгол маягийн өөрхөн хээтэй тэгэх гоё юм. Тэгээд тэр нэг хэсэг өөрөө өмсөж байгаа дээжтэй өмсүүлээд тэгээд бүр хуучирцсан. Манай нөхөр яг адилхан нэг хийлгэж надаа шинээр өгсөн. Тэгээд тэрийг ахад өмсдөгдгээд ахад байн байн өмсөх гэхлээр за энэ нөгөө юм 10 хэдэн жил өмсөж чандаа бараг 20 жил өмсөж чандаа гэж хэлэх үүгээд ховор өмсдөгдгээд айгүй дуртай. Таныг нэг өдөр эрэгтэй хүн бол гэвэл эрэгтэй хүнийх нь хувь та юу хийж үзэх хүсэж байна? Юу хийж үзмэр юм дий эрэг хүн болчвол. Сайхан эрэг хүн болчвол. Ер нь эрэгтэй эмэгтэй хүн бараг ялгаагүй шүү дээ. Тийм ээ. А ялгаатай зүйлүүд бол бас байгаа. Ялгаатай зүйл. А хийх тэрнээс шүүл бол одоо ажил мэрэгжил бие тамирвал хатан давирхаас ахуулаа тоглох одоо бүх юм дээр л адилхан л хийх юмнууд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дэр хариулахгүй. Таны баган хоч юм бэ? Наваас хэлэхгүй. Яагаад надад их дургу. Би тэр очиндоо дургу байсан. Тэгээд манай ангийн ганц өөр хүмүүс тэгээд би тэрэнд их дургу байсан учраас бас уучлаарай хит хит асуулт хариулахгүй хүчлээ. Тэгж байна. Тий. Эмэгтэй хүн нь эрэгтэй хүнээсээ давуу байх шин чанар нь юу юм бэ? Илүү уян хатанд эсвэртэй байдгийн шиг асуудлууд одоо ирсэн. Олон эмийг зэрэг сонсож зэрэг хийх чадвартай гэдэгт түрүүнөө судалгаанууд гарсан байдаг. Эрэгтэй хүн чинь олон юм дээр зэрэг ингээд төвлөрч чаддаг юм байна л да. Яг ингээд аль ч айлт тэлэг цараал эрэгтэй хүн суулж хахад хүүхдүүд нь аваа гэхээр нөгөөдөө сонсож сонсож чадаа дараа нэгдэг. А ээж бол шууд телевизээр чар мэдээгээ ч үзэн хүүхдээ гац сонсон хоолоо чадж байгаа юм.
Тийм давуу тал их байт юм ба шүү дээ. Эрэгтэй хүнч давуу талууд байгаа. Хамгийн гол нь тэрийг зөв хостуулах хэрэгтэй л гэдэг юм байна. Аа би танаас эмэгтэйний давуу талыг мэдэж авлаа. Хэрвээ та Монгол улсын ерөнхийлөгч бол юу их вэ? Ерөнхийлөгч олон ажил хийн шүү дээ. Энэ бол ерөнхийлөгч олон ажил хийх. Гэхдээ одоо хамгийн их толгонд тулгамдаад жоохон ч ихсэн урагштай урагшлуулах юмсан гэс нэг бодол одоо энэ Улаанбаатар хотын агарын бохирдол дээр айгүйх санаа зовж байгаа. Өргөс авцсан юм шиг шийдэл бас байхгүй. Гэхдээ энэ дээр бол тэр агарын бохирдлын үндэсний хороо гэдэг ерөнхийдөө тархалжсан одоо ерөнхий сайд руу ирсэн сүүлийн 3-7 хоног баг одоо ажлын өдр болгон шахуу энэ асуудлыг ерөнхий сайд бүр сонсож ажлын төлөвлөгөө гаргаж байгаа. Маргааш үндэсний телевизээр 3-р өдөр шүү дээ 19 цагаас шууд нэвтрүүлэхт орно. Тэгээд ер нь анхаарлын төвд бол орсон. Тэрэн дээр жоохон ч гэсэн урагшлуулахгүй бол асуудал бол өөрөө хүнд, эрүүл мэндэд нөлөөлдөг. Гэхдээ цаана зөвөр өрөөс авсан юм шиг хин нэг аваачаад дээр нэг агаар багтлуулсан тэрийг тэгэл амархан авчих биш шүү дээ. 200 мянган гэр хороолын айл өрх байна. Яндантай утаа гаргаж байгаа 300 мянган машин байна. Ихэнх нь 7-10-аас дээш насжилттай. 1000 гаруй нам даралтын 100 гэж ярьдаг л да одоо нөгөө. За өөрийн 100-ууд нэлээ олон 100 байна гэл ингээл энэ их бохирдлыг чинь яаж үе шаттайгаар багсах вэ гэдэг бол хамгийн номер 1 асуудлуудын уламжлалт асуудлууд нэг гэж бодож байгаа. Таны сургуульд суралцж байх үе хамгийн санаанаас гардаг дурсамжтай тийм сайхан өдөр ямар өдөр гэдэг. Олон өдрүүд байгаа. Тэгээд жишээлбэл бид нар юу нэг хөдөлмөр зөвлөнд явж исэн Баян Чанд мөний танд манай 23 дугаар сургуулийн хөдөлмөр зөвлөн байдаг байсан. Тэгээд шүн бид нар уул руу гараад тэгээ үүрээр нар мантахыг хараад тэг чи нэг 16 долоотой байсан юм да. Тэгээ бүгдээрээ их сэтгэл өөдрөг ирээдүй тэр чигээрээ те залуучууд өмнө байгаа. Тэгээд их сайхан тийм уур амьсгалт хөдөлмөрлөөч сайхан бая тэр үедээ бас амраач тэгэл тийм хүсэл эмзэлэгтэй тийм их сайхан шилэл нэг өдөр байна. А зөндөө олон өдрүүд бол байгаал та. Тийм. Та хитэн насанда өөрийгөө би гэдэг би хүний мэдэрч гисэн бай. Би хүн. Өргөл ингэ мэдэрч эхлэх нь штэ. А тэгээд ер нь тэгэл би хүн гэдэг бол мэдэрнэ штэ. Залуугасаа л сургуульд байхдаа ч гэсэн тэгээд яг асуулт чинь яг илүү тодорхой болохот орч болмоо. Одоо зөв би юу вэ? Индивидуал нь одоо би оюун юм шүү гэд одоо аа зөв зөв тэр талаасаа л. За ер нь бол магадгүй сургууль соёлд өгсөөд ажид хийж байгаа дараа нь тэр нэг доктор хамгааллаа гэж ш докторын зэрэг. Тэр үед за би ямар ч байсан нэг тодорхой үр дүн төрж ийн амжилт төрж ийн би гэдэг ийм юм бүрдэж ийн. А өөрийн гэсэн бас замаар бол явж болох юм байна. Урд нь бол оюутнч гэсэн багшнаасаа юм уу сонсон ажил хийх чинь дөнгөж одоо зүгээр юу нэ дэж авдаг геологчд гэдэг ихлэхлэр чинь ахлах геологчны юм хэлж өгөн те. Ингээд хүний имийг дандаа сонсоод хүний удирдлаганд явж хагаад өөрөө яг өөрөө би дэж доктор хамгаалаа. Доктор хамгаалах дотроос нь заавал өөрийн гэсэн саналаа гаргах хэрэгтэй. Хөөрн тэр оригинал санаа гарч ирж байгаа чинь доктын зэрэг болตก ялангуяа тэр том сургуулиуд дээр. Тэгэхээр за өөрийн гэсэн нэг юмыг бас би болдлоо. Өөрийн гэсэн бас өөрч хэлж байгаа тэр би хүн гэдэг чинь бас төлөвшөж гэнэ гэдэг л тэрч одоо хэдтэй юм бэ? 30 нас бас байна. Таны амьдралд хамгийн их ичиж байсан тохиолдол. Шараа болно, онгоо болно гэдэг шүү дээ. А ер нь бол жоохон шимхий талдаа л байсан да. Залуудаа. Тэгтээ тэгж тэгтээ нэг байна. Гүй одоо сайн санахгүй нөгөө хамгийн хийчихсэн гэж одоо мэдэхгүй санахгүй. Та болцсон газараа болцсон цагтаа ирээгүй найзаа хэр удаан хүлээх вэ? За нэг 20-30 минут л үлэн дээ. 20-30 минут болоод таны хувьд цаа ерөн цаг хэр ирж? Цаг өрхөй хичээдэг. Та амсанд өрдөг үү? За нэг 80% бол хүрнэ. Хүрнэ. Таны хүүхэд нэгдүгээр ангид орлоо. Та хүүхдээ улсын сургуульд үг хуйл сургуульд үг. Манай хоёр хүүхэд сургуульд явж байгаа. Бага нь одоо цэцэрлэгт явдаг. Нэг нь хувийн сургуульд явж байгаа. Орчлон. Нэг нь болохоор тусгай сургуульд бас явж байгаа. Тусгай гэдэг нь бас оюуны жоохон
тусгай сургууль явах шаардлагатай. Тийм. Тэр нь бол за ус зөвхөн хоёрын тийм төв юм да. Оюуны бэршилт өгдөгтэй ажилладаг. Таныг нэг үгээр өөрийгөө тодорхойлооч гэвэл та өөрийгөө юу тодорхойлох вэ? Зүгээр л оюун гэдэг хүн л гэж тодорхойлох. Тийм. Эх олон та юу хэрэггүй л гэж боддог шүү дээ. Тэмдэг үг. Үнэн хөтөл хоёрын хооронд дөрөн хуруу зай бий гэж арт өмнө нэртер үес ярьж хэлж байсан. Таны хувьд энэ зай хэр хол байдг бол үгүй л ойрхон ч юм. Үнэн хөтлийн хооронд уу? Тийм. Үнэн хөтлийн хооронд дөрөн хуруу зай бий гээл ярьдаг. Гэхдээ улаан цай хөтлө ярихгүй те хүн яг төрөний хэлхэр өөртөө ихтэй үнэмшилтэй яг өөрөө тэр зүйлийг үнэн гэж бодож байгаа байх нь л чухал шүү дээ. Улаан цай худлаа гэдгийг мэдчихээд худлаа яриад ах бол мухаал та. Тэр хүндээ үнэн байвал. Гэтэ тэр тий яг тэр хүндээ үнэн гэдэг чинь өөрөө тэр ихтэй үнэмшил нь үнэмшилтэй байвал. Тэр нүн а зүгээр улаан цай худлаа гэдгийг мэдчихээд тэрнийга улаан цай дайраад байвал мухаал та. Тэгвэл таны өдөрт нэг хүн хар суучаад таны мэддэг юмыг бүр улаан цай худлаа яриад байвал та яах вэ? Харин тэр хүн ч өөрөө худлаа гэдгийг мэдчихэж байгаа юу? Худлаа гэдгийг мэдчихэж байгаа юу? Мэдчихэж байгаа. Тэсийн ирнэ тань руу. Гэхдээ тэгвэл тэгэл тэр нэг наад чи худлааштай гэж нэг ярьж үзэн нэг итгүүлэх гэж үнэхээр худлаа ярих гээд ингээд яах гээд ямар зоригтойгоо гэсэн хамаарал зөв шаардлахгүй юм бол тэгэл хаяа явчих хэрэгтэй л дээ. Аа тэр нь зарчмын том асуудал тэр худлаа ярьж байгаагаас болоод тодорхой буруу шийдвэрүүд гарах гээд байгаа бол тэрэн дээр бас үзэх хэрэгтэй. Дэлхийн ирээдүйн хөгжил таныхаар ямар байх вэ? За одоохондоо бас жоохон бүдэг бадаг байгаа шүү дээ. Тэгэхээр дэлхийн хандлага бол ерөнхийдөө байгаль орчиндөө ээлтэй хөгжихгүй бол энэ дэлхийн ертөнцийн чинь ер нь энэ хөгжлийг дааж чадах уугүй юу, шингээж чадах уугүй юу гэдэг рүү ороод байгаа учраас нөө даацтай хөгжил, өгтөртэй хөгжил гэсэн үг их ярьж байгаа. Тэгэхээр ер нь бид энэ хүн төрөлхтөн 9 тэрбум болох гээд байна. 7 болцсон одоо нэг 2050 онд ч үлээд 9 тэрбум. Энэ 9 тэрбум хүний чинь дээрэсний хүний хөгжлийн чинь те хөгжил гэдэг маань тэр эрчимж барилга байгууламж одоо энэ бүх юм чинь дааж шингээж чадахын тулд бид нар байгаль орчинд тайл болохоор ээлтэйгээр амьдрахаас үр аргагүй болчих жоохгүй юм. Тэгэхээр дэлхийн ертөнцийн ирээдүй гэдэг маань бид энэ байгаль орчинд ээлтэйгээр амьдарч чадах уу, нөөцөө хэмнэлтэйгээр амьдарч чадах уу үгүй гэдгээс л самарх гэдэг нь л ирээдүйн хүмүүсийн маань тэгэд ер нь нийгэм гэж байдаггүй, хувь хүмүүс гэж байдаг гэдэг нэг үг өгд юм билэн штэ. Тэгэхээр ерөнхийдөө ингээл нийт нийгэм эсвэл дэлхийн одоо ерөнхийдөө одоо дэлхийн нийгэмлэгч гэдэг юм. Ерөнхийгэр биш, яг дорч болом, яг оюун гэдэг хүн өнөөдөр усаа жоохон хэмнэхүү байгальтай ээлтэйгээр амьдарч чадах уугүй юу? Одоо нэг уур амьсгалын өөрчлөлт гээд айх төр яриад байгаа юм чи үнэхээр бодтогоор сүргүр дагуурууд нь гарч эхлэдэг шүү дээ тий байгалийн гам шиг нэтэрэг. Гэхдээ бид нар яг ирээдүй хойч үе бодож байгаа бол бүгдээрээ мод тарихын тариад усаа гамдах нь гамнаад аль болох байгаль орчинд ээлтэй амьдрах тийм хэв маяг руу ногоон соёл иргэн шил гэж манай нэг эрдэмтэн бас хэлсэн монголчууд энэ ногоон соёл иргэн сэтгэлүүл орхигч болчиход байгаа юм л да. Таны дараагийн асуулт маань 57 дугаартай асуулт байна. Ер нь бол хоёулаа нэвтрүүлэх талд бол орчлоо шүү. За. Жохон товчхон хариулах уу? Болж байна уу? За. Хэрвээ таны танд кинон тоглох урилга ирвэл та ямар кинон тоглох вэ? Ямар дүр бүтээх вэ? Магадгүй танд кинон тоглох урилга иржсэн баха. Ирж байгаагүй юу гэж хэрхэв? Баримт кино минь одоо янз бүрийн нэвтрүүлгүүдэд л орж ирсэн. Кино тоглох урилга ирүүлв. Буцаад сэрэлт кино шинээр юм гэх юм бол сэрэлт кинонд тоглох юм уу? Бодож байгаагүй юм байна. Бодож байгаа юм байна. Таныг шүүмжлэхэд та хэр хүлээж авдаг вэ? Шүүмжлэхэд аль ч хүн бас хүлээж авахдаа жоох муу байдаг шүү дээ. Гэтэ зайлшгүй шүүмжлэх сонс хүлээж авах л ёстой юм билээ л дээ. Зарим гэхдээ шүүмжилж байгаа юм шиг хэрнээ цаанаа л нэг хорон байвал бас хэцүү шүү тийм ээ. Бас л нэг юунаас сэтлээсээ болно шүү дээ. Тэ. Зориуд ямар сэтэлтэй, ямар зоригтойгаар тэгээд байгаа. Үнэхээр ингэ бодтоо тэр хүн тэрэндээ яг энэ шүүмжилтэд итгээ тэрнийг хэлэх ёстой гэж бод нэг бас нэг хорон санаатай чинь хэлдгээр бас зориуд нэг юм унгааж ярих гэж байгаа болон юм байвал бас хэцүү. Ер нь гэхдээ юу шүү дээ. Хүнд ингээд аливаа нэг юм хэлэх чинь хүн за энэ сонсохгүйтэй гэж бодож исэн гэсэн заавал ингээд толгонд үлдчих гээд байдаг байхгүй юу? Ирэг юмч тэр сөрөг юмч шүүмжил ингээд юм
гээд хажуугар өнгөрөх гэж байгаа юм шиг болчих ингээл дотор суучдаг штэ янз бүрийн юмнууд. Тэгэхээр ер нь хүнд хилж байгаа юмныхаа үнд синийг битий дутуу үнэл гэдэг бас үг гэдэм байна л да. Одоо янз бүрийн санаа оноонууд ингээд за би ч хиллээ гэдэг энэ явах удаа гэ тэ. Тэгдэг штэ. За тэр бол жижиг асуудлууд дээр ч болно том бодлого юм дээр ч байж болно. Гэхдээ тэрийг ерөөсөө дутуу үнэлж болохгүй гэдэм байна. Тий. Одоо би энэ хүнд нэг юм хиллээ. За тэр чтэй гэж бодцгаая. Тэгэхээр тэр хилж байгаа юм бол бас их чухал бит юм байна л да. Эргэрч сөргөрч. Тэ би шинжил дургуй байлаа ч гэсэн нэг хүн гээ хилцэн байхад тэр юм ингээл дотор ингээл бас нухаал ухаал суугаад байдаг шүү дээ. 100 асуулт 100 хариулт нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор байгаль орчин ногоон хөгжлийн сайд Санжаа сүрэнгийн оюун хөрөлцөөрч оролцож байна. Таны дараагийн асуулт. Таныг эзгүй арал дээр амьдруулахар боллоо. Тэгсэн таны хэрэгтэй 3 зүйлээ л авч өгсөн. Та ямар 3 зүйл авч явах вэ? Насан туршдаа тэнд амьдрах юм уу? Богино хугацаагаар явдаг ба нэг 2-3 жилээр явж байгаа юм уу? Самаар. А тийм буцаж ирэхээр. Буцаж ирэхээр. А тийм хоол ундан тэнд байх юм байх тийм ээ. Өө эзгүй арал гэхээр одоо яач мэдэх вэ? Тийм. Эзгүй арал гэхээр юу нэг зүйл юм л да. За тэгэхээр ямар ч байсан гал асах юм авч явна тийм ээ. 1-дүгээр. 1-дүгээр. Тий. За ааш юм уу шичлэж бодох. За нэг том зузаан ном авчих хэрэгтэй байх та тийм ээ. Тий. Очоод унших юм авч явах. Тий. Болдогс өөр 3 дахь зүйл юу ч хамаг авч явах юм уу? Тул нэг хүн аваад явна шүү дээ. Нөхрийг ач юм уу? Тий. Нөхрийг ач юм уу буруу ярьчлаа нөхрийг авч явна. Тэгээ баруун тэгэл бол ерөнхийдөө болчихно да галтай тий. Бидний аав ээж биднийг өсгөж хүмүүжүүлэхдээ алчиг сайхан сургаал үсэрээ өсөж хүмүүжүүлсэн. Таныг ч юм ялгаагүй. Таны аав ээжийн тэр сайхан алчиг сургаал үгснээс танд одоо хүртэл чихэн сонсогдоол. Ийм ямар сайхан сургаал үгсэн. Яг баян чихэн сонсогдох гэхээс илүү ер нь бол сэтгэл бүлтэй. Ер нь юу шүү дээ. Аа зүгээр яг ээж аав юм ан тэр өөрсдийнхээ өөрсдийнхээ үлгэр жишээгээр хүмүүжүүлсэн гэж боддог л доо. Манай аав их тайван. Мэн шотрохтоо тэгээ ном их ажиллаа их сайн хийдэг ном юм. Тэгээд хүнд их сайн ханддаг бас тийм юм байсан. Аа манай ээж ч гэсэн бас ийм ч юм хүмүүс бас багс тусаж дэмжиж хичээдэг. Тэгээд яг ээж аав баян ингээ сургаал заагаал хичээл ном хийгээл ингээд хасаа илүүтэйгөө ерөөсөө л үлгэр жишээгээр гэр бүлдээ юм сайхан уур амьсгал та хүмүүжүүлснээр л ер нь бид нарыг загинж ийсэн, зодж ийсэн гэж санддаггүй. Алгаж ийсэн ч ураг санддаггүй. Тэгэхээр тэр өөр үлгэр жишээ нь л бидний хүмүүжил болсон болов гэж боддог л тоо. Хайртай уучлаараа салъя гэдэг 3 үг байна. За. Энэ 3 үгний алиг нь хэлэхэд хамгийн хэцүү болов? Хайртай уучлаараа салъя. Мэдээж салъя гэдэг нь хамгийн хэцүү шүү дээ. Яаж чудсан? Яагаад салъя? Бидний эцэлж гэж байгаа болохоор. Гүй гүй ер нь салъя гэдэг үгэндээ хөрн гэдэг чинь л амар хэцүү шүү дээ тийм ээ. Тий. Аль болов аль болохоор хайртай тэгээд сайхан гэр бүлтэй байх шиг сайхан байхгүй шүү дээ. А уучлаар гэж хэлэхэд бол хэлэх ёстой хэлэх зүйл төрөөд хэлэн тэр бол тийм ш аимшигтай бас зүйл биш. А салыг гэдэг үгэндээ хүртэл хөрнө гэдэг бол тэгэл аимшигтай байхгүй. Тийм. Яаж чудсан тэгээд. Та амьдралдаа тохиолдсон хэцүү үе хэрхэн давн туулсан бэ? За тэгэл давн туулахгүй гэдэг яг давн туулсан шүү дээ. Олон тэгээд юу түрүүн элдгээр жоохон өөр өөртөө ярих найз нөхдөдөө хуваалцах. Тэгээд ном зохиолоос үртэл бас зүв зүв санаа оноод их л гардаг юм биш үү. А заримдаа бол цаг хугацаа өөрөө бас юм имчилдэг. Илаар шуулдаг. Энэ улс төрч яг юу юм? Уг нь улс төр бол өөрөө ер нь олон төмнийхээ төлөө зүтгий гэж одоо тэр шийдвэр мэдэр бодлогонд оролцъё гэсэн бодол шүү дээ тийм ээ нөлөөлөе гэсэн бодол байхгүй тэгэхээр энэ улс орны шийдвэрүүдэд оролцохын тулд уг нь сайнаар бодох юм бол энэ нийгмийн хамгийн тэрүүн шилдэг гэдэг хүмүүс нь уг нь тэр бодлогоо өрсөлдүүлэл хамгийн зөв бодлого нь олон төмний дэмжлэг аваал тэгэл тэр шийдвэр тэр бодлогоо шийдвэр болгоод явахыг л одоо хэлээд байгаа хантай шүү дээ улс төр гэдэг маань тийм. А тэгтээ ер нь улс төрч өөрөө бас эрх мэдэл рүү аваачдаг тийм ээ улс төрч эрх мэдэл тэр шийдвэр гаргах эрх мэдэл. А тэгээ эрх мэдэл тэр чинь бүр
Ромын үе үг байгаа шүү дээ. Тэ мэ эрх мэдэл өөрөө ялцруулдаг аа. Хязгааргүй эрх мэдэл хязгааргүй ялцруулдаг аа гэж. Тийм болохоор эрх мэдлийг заавал хянаад хянаж байхгүй бол заавал тэгээ нэг арчсан маягаар солигддаг, дүн тавьдаг, хариуцлага тооцдог ийм юм байхгүй бол болохгүй байна гэж ингээл олон зуун жилээр. Ингээл сайн муу ч гэсэн боловсрогцсоор байгаа л нэг арчлал гэсэн нэг юм гарч ирж байгаа. Тэгээд тэгэхээр өөрөө энэ олон сайн байх сайн зүйлийн төлөө хилж байгаа юм шиг боловч бас тэр сүргүр дагуу тэр эрх мэдэл уруулаа ашиглах гэдэг олон юмнууд бас тагладаг учраас энэ дээр л аюулсан хяналт тавихгүй болохгүй л тийм л зүйл л дээ. Та зүүрмэлэд байвал нойрос иргэдэг таны арга. Хүн болон өөрөө аргатай байх л дээ. Ингээд нэг юм хийгээд дуусчих гадаг бүр нойрор бүр зүүрмэлэд бүр дуу. За ер нь сүүлийн бараг сүүлийн нэлээд хэдэн жил тийм тохиолдол байсангүй дээ. Зүүрмэлэх боломж цав байхгүй юм уу гэж ер нь гайгүй гэж бодлоо яриагүй. А оюутан байхдаа бол нэлээх бас зүүрмэлдэг хичээл мичээл дээр бол би өөрөө бол бас хичээл ном дуртай ч гэсэн яг ингээ лекц мэгцэн дээр бол үнэхээр зүүрмэлээр яаж чадахгүй бас байдаг. Тэр үед бол тэгэл жоохон унтж байгаа л тэр л арга байна да. Хэрвээ та үл үзэгдэгч хүн байсан бол юу харахыг хүсэж байна? Үл үзэгдэгч хүн байсан болов? Таныг бусад хүмүүс харахгүй та үл үзтгэж юм чинь. Одоо шүү дээ тий. Тий одоо. Эргэж нөхөж хэсэл одоо шүү дээ тийм ээ. За их нарийн юм асууж энэ даа гэж хэл. Одоо нэг тийм сүртэй бодогдсон юм аа. За тэгвэл өнгөрсөн үе дээр. За одоо бас тэр сэтгэл би бас нэг хөндмөргөл байна л да тийм гэхтээ. Нэг юм далдыг харагч байсан бол бас нэг юм мэдмээр л энэ тийм. Таны очих дуртай газар. Очих дуртай газар. За ер нь би байгальд бас уул хадаар явах их дуртай. Өөрөө бас хуучин сурч исэн газар. Одоо би чих төгсөн л дөө. Рааг тэгээ бас дараа нь англид бас аспирантурд байсан. Сурч исэн газараа буцаад очих тусах гоё байдаг. Ер нь Монголдо бол хөдөө гарах дуртай. Бурхан гэж байдаг болов уу? Хүн болгоны хувьд бол ямар нэгэн байдлаар бурхан бол байгаа л та. Хүн болгоны хувьд байх нь. Тийм. Танд банк хэрэг болдоггүй ч өргөж бийтэй авч явдаг ямар зүйл байдаг? Банк хэрэг болдоггүй. Төсөө мөртлөл өргөлж л аваа л явж яддаг. А тийм баг байхгүй. Авч явдаг бүх юмаа хэрэгэлдэг баг. Юу хэрэглэн шүү дээ. Та хэр шудраг хүн бэ? Шудраг ахыг хичээдэг. Шудраг ахыг хичээдэг. Таны хамгийн дургүй үг сонсхийг хүсдэггүй үг энэ ховчив. Ховчив. Тэ хүмүүс ингээд тэр нь болж юм болохгүй байна. Гэхдээ хэт бол одоо нэг улс төрийн ажил ямар ч удаа албан байгуулалт байдаг байх л туу. Тэгэл нэг янз бүрийн ховчивийн үгнүүд байдаг шүү дээ. Тэр ингэсэн байна, тэгсэн байна гэдэг ингээд нэг худлаа өнө мэддэхгүй. Нэг тийм хүмүүсийн хоорондын нэг үл ойлголцлын ховчивийн чанартай, нэг хорлонтой тийм сонсох. Таны бусдад бэлгэлж байсан бэлгнээс таны сэтгэлд тод үлдсэн ямар бэлэг байдаг вэ? Хүмүүст бэлгэлсэн юм уу гэсэн. Та хүмүүст өгсөн. Мэдэхгүй байна. Яг бэлэг өгдөг л өгчээсэн л таг тод санджсан бол. Өөрөөр тэр нь би тэрийг өгсөн шүүгээл нэх бодод авахгүй байх нь. Яг ээжтэй би хаяа бас сурдаг байхда гой гой пиджаковц палаж авсралэр ээж их бас баярлдаг лсэн тэрийг өмсөөл миний охин өгсөн шүүгээд. Эйч төгсөн бэлгэнүүд бол таны сэтгэлд их тодорхойлсон байна. Та хизээ өөрөө өөртөө хамгийн их итгэлтэй байдаг бай. За асуудлаа мэдж байгаа үед л. Ер нь асуудлаа мэдж байгаа юм уу мэдж байгаа гэрийн даалгавраа сайн хийсэн бол ажлаа сайн хийн гэдэг л бас зарчим байдаг шүү дээ. Юу юу гинт хүн чинь гал ундаг цаорол бүх юм аягүй мундаг мэддэг гэж байхгүй штэ. Заавал тэний чинь урд нь уншсан, бидсэн, бэлтгсэн байх штэ. Тэр үед л хүн чинь ажлаа сайн хийн, тэр үед л үрдэ ихтэй байна. А зүгээр яг л нөгөө сургалтай л адилхан. Ер нь гэрийн даалгавраа хугацаанд л эхэлж чухал юм билээ л дээ. Гэрийн даалгавраа хийгээгүй бол азар нэг удаа гарна. Бусд удаад гарахгүй тэгэхээр юм уу сайн мэдж ах л хэвчтэй юм. Сайн бэлтгэлээ л анх хэвчтэй юм. Тэмцээн уралдаан дээр ч адилхан ямар ч ажил тадлах штэ. Тэгээ. Амьдрал бол лотерей биш учраас хүн 18-аас 20 наснаа их мөрөөдөмтгий байдаг юм байна. 18, 9-д
оюун охины мөрөөдөл яг одоо хэдэн хувь бийлсэн бол 18 20-д 18 гэдэг чи би одоо чихэд сурвалж сурчсан байна л да. Гэ болгоч. Сурвалж төгсөөл тухайн үед бас 90 он болоогүй. Дэлхийн ертөнц дээр болгон бас Монголын хувьд бол хязгаартмал ертөнцөд амьдарч байлаа шүү дээ. Хэдүүлээ чих гэдэг манай бидний амьдардаг тэр дэлхийн хамгийн хязгаарлал байлаа шүү дээ. Баруун талын. Мөрөөдөл бол тэгээд нэг сайн ажилтаа болоод бас хүн гайхах л багт гэхдээ ус орондо хэрэгтэй юм их юмсан гэж их ярьдаг л байлаа шүү дээ үед тэ. Тэгэхээр тэр өнцгөөс арах юм бол нэлээх биелж юм л гэж бодож байгаа. Нөгөө тэгүр за нэг амар мундаг яг тийм гээл ингээл мөрөөдлөө бичээлээсэн юм бол нэг байхгүй тий. Гайгүй. Таны хамгийн сайн мэддэг гадаад хэл ямар хэл вэ? Одоо англи хэл. Одоо англи. Эхлээд бол орс хэл байсан, дараа нь чех хэл болсон. Одоо бол англи хэл. Яг төсөөлөе 20 жил илүүтэйгээр англи хэл нь практик хэрэглэгдээд байна шүү дээ. Гэхдээ унших юм бол орсоор илүү сайн хурд унших багт. Танд хандаж бусдын хэлж байсан үгнээс хамгийн сайхан үг. Тэр үгнээс нь бүр нэг урам амгаарч юм шиг. Миний тааралдаж исэн хамгийн онцгой хүмүүсийн нэг таа шүү гэж хэлж ирснийг одоо жишээлсэн чинь. Гоё үг байна. Та төрсөн өдрөө хэрхэн тэмдэглэдэг вэ? Нэг сүртэй тэмдэглэдэггүй. Гэхдээ сая нэг сард насаа хэлээд явах гэсэн шүү дээ. Гэхдээ нэг сая төрсөн өдрөөр манай гэр бүлийн хүн бас хүүхдүүдээ аваад сайхан салхинд гарч бид нар амарсан. Бүтэн хоног. Тэр их сайхан амралт боллоо. Нэг сард. Хүн өтлөөд өхөн өгтлээ суралцсан гэдэг энэ амьдралаас. Өдөр болгон. Өдөр болгон суралц. Шинэ суралцсан тий. Үнэн шүү дээ. Та одоо өөрийгөө хэтэрхий оройтсон ч гэж бодохгүйгээр. Бодох. Хамгийн их суралцахыг хүсэж байгаа зүйл тийм юу вэ? А маш олон юмд байгаа шүү дээ. Амьдрал бол өдөр болсон шинэ юм сонсож байгаа. Хичнээн жил амьдэрсэн гэсэн хэрнээл ерөөсөө сонсоогүй юмнууд бас зөндөө байдаг шүү дээ тий. Тий. А тэгээд за суралцъя гэхээсээ илүүтэйгээр нөгөө классик зохиолууд байна шүү дээ тий. Олон зуун жил бас даваад гарцсан. Заавал олон зуун жил гэхдээ бэлтгэх 20 дугаар зууны ч гэсэн айгу мундаг мундаг сонгодог бүтээлүүд багадаа бид нар ч нэлээх уншаад ч байгаа юм шиг боловч багадаа ч явах хэрэгтэй тий. Залуу үедээ ч гэсэн ингээд сургуульд ч бид нарт бас би бас 23-т явж исэн орсын классикуудтай ч бид нарт их уншуулдаг гэсэн. Гэхдээ тэр үедээ тийм ухамсартайгаар уншаагүй юм шиг байна. Унших хэвээр гэхдээ бар бүтэн бас ойлгосон уу гүй юу. Тэгэхээр одоо цаг зав гарах юм бол тэр мундаг мундаг бүтээлүүдийг тэгээд хүмүүс тэрийг л гэсэн унших юмсан. Ер нь тэгээд нөгөө хагас туу үдцсэн юм шиг үзээгүй юмнуудыг нэг бүрэн дүүрэн ойлгох юмсан гэж боддог. Нөхөж. Тий. Энэ харгаргийн биет харгаргийн хүмүүс гэж яриад байдаг шүү дээ. Энэ яг ямар хуу зүйл байд юм бол. Чи яаж үтгэх үү? Чи юу гэж бодож байна? Би бас хараг болгоор мэдхгүй. Тэгвэл би өөрөө геологч хүнэлдэ. Тэгээ манай геологч их сонин шүү дээ. Нөгөө дэлхийн байгаль судлал гэдэг ингээд энэ дэлхийн ертөнцийн яаж бий болсон бэ те манай. Тэгээд нөгөө чулуулгаас нь ахуулаад ирнэ гэдэг хөгжилд яаж бий болсон тэр ертөнцийн сансар одууд яаж бий болсноос ахуулаад физик хийм түүх тэгээд нөгөө палеонтолог гэж олон юм үздэг. Айгу сонирхолтой шүү дээ. Тэгээд дэндүү тийм онцгой гэх юм уу уникальны тийм л ертөнцийн юм шиг байгаа юм л та. Тэгээд мэдээж эн чинь хязгааргүй учраас байгаль баг л та. Тий. Гэтэ маш олон нөхцөлүүд бүрлдэж энэ тодорхой юм бий болж байгаа учраас тэр нөхцөл заавар байх л хэрэгтэй байна. Та хүүхдтэй хэрэг худлаа хэлдэг вэ? За юу нудлаа ярихгүй гэж чинь шүү. Тий. Шаардлагагүй шүү дээ. Зарим юм уучлаараа хэлж болохгүй нь гэхээс биш заавал худлаа ярих хэрэгтэй. Та юунаас хамгийн их айдаг вэ? Гэхдээ мэдээж хүн болгон айдаг юм бол энэ энэ зүйл битээ тохиолдосоо. Тэ? Тэгээд хүмүүс бид бүгд тээр ирүүлэх байгаасаа, хүмүүс манай ирүүлэх сайхан байгаасаа л гэдэг тийм ч л бодсон шүү дээ. Мөнгө гэж юу нэг юу юм? Мөнгө? Мөнгө. Мөнгө бол чухал. А бүр амар их мөнгө бол бас чухал биш юм шиг байна. Тодорхой яг өөрийн амьдралд айл өрхөд хэрэгцээтэй тэр хэмжээний нэг зүгээр нэг тайван сайхан амьдрах хэрэгцээтэй хэмжээ болтлоо бол их чухал гэж хэлээ. Тэрнээс хойш бол
нэг чухал хэсээ илүү бас зовлон бас авцардаг юм шиг байл л да. Гэхдээ тэр хэрэгцээтэй яг хэмжээндээ бол байхгүй бол бас их орлого багтай хад бас хэцүү шүү дээ. Тийм. Яг Монголын жишээн дээр бишэлтэй нэг дундаж орлоготой орны жишээн дээр харж байхад бол би нэг бас судалгаа харжсан. Учир би өөрийнхөө хэсээ илүү судалгаа хийсэн юм уу яриад байна. Нэг 100 сая доллар жилийн өрлөл сарда нэг 10,000-10,000 тийм үү. Тэр үлдэл бол чухал гэж гарсан байна хүмүүсийн дунд ингээс асуулга явуулаад аа. Тэрнээс хойш бол чухал гэхээсээ илүү бас илүү проблем юмнууд авцраад байт юм ээ л да. Тэгэхээр яг үнэхээр ингээд зүгээр нэг хүн чинь нэг байшинтай баймаар байна тийм ээ. Аюу хүүхдүүдээ аятайхан сургуульд явуулмаар байна, нэг машинтай баймаар байна. Тэгээд бас хүүхдүүдээ нэг сургууль цэцэрлэг юмд нь ингээд эмлэгч гэсэн нэг зовлонгоо үзүүлчихдэг ч гэдэм үү. Яг тэр хэмжээний тэгээд нэг хүн хангалуун байх бол мөн чухал шүү дээ заавал. А тэрнээс заавал гэхдээ ингээд амар их их мөнгөтэй болоод саятан матан тэр хүнтэн болоод байх нь бол бас дамжиж чухал биш байх л та. А гэхдээ тэр нь цаанаа бол хүмүүст ажлын байр болох юм. Зөв юм руу зарцуулах нь зөв л байна. Та Монгол эх орно. Монгол эх орно. Ямар байгаасаа гэж боддог вэ? Ирээдүйн сайхан Монгол орн. Танийхаар хідэн онбол. Биднес өөрсдөө шалтгаална. Хүн болгоноос шалтгаална гэж би бодож байгаа. Тэгэхээр ирээдүй бол саяны хилдгэр айл өрх болгон зүгээр нэг сэтгэл хангалуун ядаж нэг дундаж орлоготой амьдралтай тий. Заавал өдөр болго нэг хүнсээ яаж авах уу, нүрсээ яаж авах уу гэсэн зовлон багтай. Аа тэгээд дээрэс нь төрүүний хилдгэр нэг ногоон соёл иргэншилгээд нэг үг хэрэгжилттэй тийм ээ байгуулагч. Дэлхийд бас нэг үлгэр жишээ болцсон. Аа эн чинь цөөхөн амтай гэхдээ байгаль юм нэг сайхан онгоноороо тэгээд шинээр баригдаж байгаа барилга байгууламжууд нь ч гэсэн их сайхан ногоон гэдэг штэ. Ногоон гэдэг нь эрчим хүчний хэмэлтэд нар салхитай тийм дэвшилттэй. Бид нар тэр уламжлаа орчин үеийн дэвшилттэй технологитой ингээ хослоод ийм гоё үлгэр жишээ орон болох юмсан. А гэхдээ тэр боломж бол байхгүй ш байгаа. Хин нэг нь энийг бий болохгүй штэ. Төрөний хэлдгээр нийгэм гэдэг нэг сүртэй юм хэсэл хуй хүмүүс байдаг гэдэг шиг хүн болгон л хичээж дор хийх хэстэй юм л хийхгүй бол зүгээр баахан ингээд бүгдээрээ тойроо шүмтэл суугаад байж болно. Хүн болгон нэг шийдэл гаргаж ирэх хэстэй юм л. Тэр шийдлийн дахаа өөрөө өөртөө л явах хэстэй. Тэгэл мэдээж өөрөө өөртөө гэдэг нь дор хийх хэстэй юм хийгээд нийтээрээ ингээд урагшлах нь бол урагшлах ёстой л доо. Боломж нь бол байгаа. Та хамгийн сүлд сэтгэлээсээ хийзэн юм. Сэтгэлээ хизээ нээсэн бай. Сэтгэлээсээ хизээ инээсэн бай. Инээсэн бай. Хүний инээхийг бас сэтгэлээсээ инээн гэж бас байна шүү. Инээ л байх уу? Би нэг сериус нуттай харагддаг хэрнээ бас ойрын найз нөхөрийн өрөөнд бол бас сөрхий шогч. Амаг бас шордох гэдэг үл үний чинь ингээд хатгаж хөдөө хатгах чи юу гэдэг үлээ. Шүүгдэх гэдэг үл үү те тэгж бас нэрдэлдэг л дээ. Хүмүүс тэр болох мэдхгүй. А ерөн сайд төрсөн өдрөөрөө бас найз нөхдөдөө цуглараа сайхан инээсэн. Энэ нийгэмд маань өөрчлөх ёстой асуудлууд маш ихээр байна л да. Таныхаар хамгийн түрүүнд ерөөсөө бид энийг зас залуурч янзлах ёстой маа гэсэн асуудал. Ямар асуудал? Зас залруулах асуудлууд зөндөө байгаа. Хүн бол түрүүний илэр хүн болгон дордороо өөрийнхөө өмнө байгаа юм хийх их чухал юм шиг байна. Яг хүнд ноогдсон тэр ажлууд бас байна шүү дээ тийм. Тэрийг хүн болгоо айгүй сайн хичээч хийх хэрэгтэй. Аа тэр олон шийдэх асуудлуудаас түрүүний хэлдэг шил агарын бохирдолч байт юм уу. Тэг хүмүүсийн одоо ядуурл ажилгүйд л бас их хэвээрээ байна. Харамсалтай нь одоо янз бүрийн судалгаанууд хамгийн тулгымцсан асуудал гараа л байна. Тэгэхээр хүн болгоо нэг л ажилтай орлоготой тэгээд тэр ажиллаа айгүй сайн хариуцлагатай хийдэг. Ажилтай болчихно гэдэг чинь орлоготой болно гэсэн үг. Тэгтээ тэрийг бол айгүй хариуцлагатай л хийх хэрэгтэй дордороо. Хүний одоо ингээд хин нэг нь энийг би болгоцсон гэж бодхосоо илүү тэгвэл бид нар өөрсдөө би болгосон би бол энийг шийдэх юм төлөө би өөрөө явах ёстой л гэсэн тэр бодлого чухал байна. Та хэд наслаг өсч? За ямар ч хэлсэн 7 наслсан ч гэсэн тэр fit эрүүл тэгээд чирэг байх ёстой шүү дээ. Тэгэхээр нөгөө амьдралын чанар гэж нэг болсон юм байна шүү дээ, тий. Хэдийгээр одоо шинжлэх ухаанаар нэг 100 наслал, одоо төрсэн хүүхдүүд одоо энэ үе төрсэн хүүхдүүд 100 наслахын гинэ дундч наслт. Одоо чи бид нар жишээлбэл дундч нас хамгийн өндөр нь Японд нэг 80 хэд байна, тийм ээ. Монголд одоо нэг 60 нэмэх хасах юунаас хамаагүй. Тэгэхээр шинжлэх ухааны хүүхдүүд удаан наслах юм шиг байна. А гэхдээ настай болсон ч гэсэн их чанартай амьдрах хэрэгтэй байдаг байхгүй юу? Өвдцөн, их ядарцсан тэгээд олон жил амьдрах бас хэцүү тийм. Тийм. Чадлаг уу, асар хаанд ч гэдэм юм. Тэгэхээр
тэр амьдралын мэдээж хүн болгоно 100 наслыг хүснэ гэж хэлэх байх л та тийм. Гэхдээ тэрийг чанартай байхын тулд эрүүл байх, чирэг байх, тамир ихтэйгээд тэрнээс л олон юмас амар л тэр чухал, илүү чухал гэж бодож байна. Чанар. Та өөрийгөө өр хөксөөд имээ болоод бүр эмгэн болоод тийм ээ. Ямар хүн имээ болох вэ? Тэгэхэд хаана хэрхэн яаж амьдрах вэ? Тэр имээ. За ямар ч хэлсэн юу хүүхд имээ за манай бага охин тавтай би сүйдгэр болсон. Тэгээд хүүхд маань ямар ч хэлсэн нэг сургууль соёлд өгсөөд ажил төрөлд орохыг бас харах гоё гэж би бодож байгаа. За имээ бол бүрч удаа сайхан л мөрөдлөө энэ та тийм ээ. А мэдээж ном уншаад тэгээд хүүхдүүдтэйгээ нэг ач хүчтэй үйл нэртэйгээ ноцолтоо тэгээд байх ил хүснэ л дээ. За тэгээд нэг лагерийн байшинтай гэдэг байгаа шүү дээ. Лагерийн байшинт бол тэнд дээр тэгэл хүүхдүүдтэй байх хэрэгтэй. Тэгвэл заавал нөгөө амжаагүй номнуудаа нөхөж унших хэрэгтэй л гэж бодчихно. Ийм дүүжин орон дээр ингээд хөлөө альчуураар тэгсэн нэг нүдний шил зүтсэн. Тэгээд ном уншаа. А заавал тэгтээ ном уншина. Гэхдээ бас итгэвтэй боломж орол итгэвтэй биш шүү дээ. Тий. Маргааш дэлхий сүрнэ гэвэл амжилттай юу их вэ? Нэгэн сүрэх юм бол заавал амжилт юм хийгээд явах хэрэгтэй тийм ээ. Амжилт бол хэрэгтэй л байна. Хийх юм байх л юм шиг. Бүгдээрээ сүрэх юм уу? Тэгэж шүү дээ дэлхий сүрч юм чам. Хайр гэж танихаар юу? Хайр гэж үү? Хайр гэж танихаар. Хайр гэж тэгээд хайрлахыг хэлээ шүү дээ. Хайрлахыг хэлэх. Тий. Тэгвэл амьдрал гэж танихаар. Гэн гэж юу вэ? Амьдрал гэдэг чинь л амьдрал да. Та их философик өргөн юм асуудаг. Амьдрал гэдэг чинь тэгэл энэ хорвоо, хорвоо гэдэг үг чи өөрө төрхөөс бурхан болох хүртэл тэр үеийг хорвоо гэдэг юм шүү дээ. Бид нар хорвоо ертөнцийн гэдэг үгээр ойлгоод байдаг шүү дээ. Сая манаа нэг сэтгүүлч ах маань тэгэж хэллээ. Яг хорвоо гэдэг чинь тэр мөч юм байна. Тэгэхээр амьдрал гэдэг бол яг тэр үе хугацаанд аль болохоор айтайхан сайхан хүн төрөний хэлгэр хүнд муу юм хийчихгүй. Хүн болгоно нэг хайрлаад бас нэмэр болоод хүүхдүүдтэй бас нэмэр болоод явах хэлнэ. Ер нь тэгээд амар том гал сүрхий дэлхийн ертөнцийг аврах том том зорилт гэхээсээ илүү өөрийнхөө их сумыг хийгээл хүмүүс муу юм хийхгүй хайрлаад ингээд явах нь тэг хүүхдүүдэд зөв сайхан өмжүүлэх нь л чухал гэж бодож байгаа юм. Та өөрийгөө ямар нэгэн амьтантай зөвлөх бол ямар амьт байх вэ? А би зөвлөхгүй мэдэхгүй байна. Би хүн л юм чи хүн л. Хүн ч бас амьт шүү дээ, тийм. Тийм. Одоогийнхөө амьдралд сэтгэл ханамж хэдөө бай та? Би оюун гэрлийн ярилцлагыг сонсохгүй юу? Өөртөө чи хийжсэн эмжээлэр 100% ихлээр би их бахархсан. Аа. Бас мундаг ба шүү дээ, тийм. Хүн бол тэгэл яг сэтгэл ханамж тэр болгон байх. За энэ нэг дутуу ч юм шиг бодоод байдаг шүү дээ. 100% гэдэг чи яг өөрийнхөө одоогийн байга хийж байгаа юм дээр сэтгэл хангалуун байна. Бас мундаг байна. Ер нь бас 100% байх хэрэгтэй юм байна гэж бас бодсон шүү. Тэгээ таны хувь хэдөө? А минийх бол 80 орчим л байна. 80 орчим хувьтай байна. Одоо хүртэл та хэр үнэн зөв хариулсан бэ? Зөв хариулсан. Зөв хариулсан. Танд одоо ямар сэтгэл төрж байна? Ярилцсан та сайхан байна. Зүгээр энэ өөр аюу сонирхолтой олон хүмүүс байгаа тий манай нийгэмд. Өөр гэдэг нь зөвхөн улс төрчдөш олон өөр улс төрийн биш хүмүүсийг оруулаад авчлаа. Тэдрийг л бас их сайн би өөрөө сонсох юмсан гэж бодож байна. Ингээд би танаас 99 асуулт асуулаа л да. За. Тэгэхээр бол нэг асуулт дутуу. Нэг хариулт ч юм уу дутуу байна. За. Таны хариулахыг хүсэж байсан тэр хариулт. Би ийм юм ярихыг. Үгүй энийг ингэж надаас тэгж асуугаасаа ч юм уу. Тиймэл би ингэж хариулах юм шүү. Тэгж яг бодоггүй шүү дээ. Тэгж яг бодов. Тэгэхээр болохгүй юм бол мог болох уу? Тэгэхээр болохгүй ээ. Үзэгчтэй хандаад цаг сэтгэлийн үг. Тэгэхээр хайрын тухай нэлээх ярьлаа, тий? Нэг нэгэндээ их цаг зарцуулах хэрэгтэй юм байна. Ажил төрөлгсээр угаал нэг нэгэндээ цаг их зарцуулдаггүй байхгүй юу? Ялангуяа гэр бүлийнхэндээ, хүүхдүүдтэй. Тэгэхээр тэр амьдралынхан тэр нэгийнхэн цагийг, нэгийнхэн тэр мөчийг бол яг юун зарцуулах вэ гэдэг чиг чухал. Яг бол эн чинь би одоо жишээлбэл нэг цаг өөртөө чи ярилцаад өөрийнхөө амьдралын нэг цагийг ингээд зориулчихлаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр яг юун зарцуулах вэ гэдэг чухал үүдэг учраас хамгийн зөв зүйтэй зүйлтэй
Тэгэд ялангуяа гэр бүлийнхэнд хайртай хүмүүстэй тэг хүүхдүүдтэй цаг зарцуулж явах хэрэгтэй юм байна. Энэ л чухал юм байна шүү гэдэг бас хэлээ да. Ажил мэдээ чухал. Хүн болгоо ажиллаа мэдээд ингээд яд гэдэг боловч тэр цага их чухал юмд л зарцуулж яй да гэж хэлээ да. Ингээд бидний урлагийг хүлэн авч нэвтрүүлэгтэн оролцсон танд маш их баярлалаа. Таны цаашдын ажилд тань, амьдралд тань өндөр үсэм дарамжтыг хүсэн ирэв. За баярлалаа. Танаа хараачуд бас өөрт чинь бас хямжил хүсье. Нэвтрүүлэг бас олонмар явуулаарэ. 100 асуулт 100 хариулт нэвтрүүлэг маань нэг өндөрлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор байгаль орчныгоо хөгжлийн сайд Санжи Сүрэнгийн оюун хөрөлцөн гэж оролцлоо. Та бүхэндээ дараагийнхаа нэвтрүүлгээр дахин уулзтлаа. Түр баяртай.